Зарим нэг нэхэн хувьд хорон муу санааны туйл, доод ертөнцийн эзэн, ад чөтгөрийн газар дээрх хувилгаан дүр. Эсвэл зарим хүмүүсийн хувьд агваа хүчирхэг Османы эзэнт гүрний түрэмгийн эсрэг эр зоригтойгоор сүрэн зогссон үндэстний бахархал. Энэ хүн бол мэдээж нэр алдар нь үлгэр домог мэт болтлон газар авсан Влад буюу Дракула юм. Харин Дракулагийн талаарх үлгэр домог мэт цуу яриа нь тэртээх 1897 онд Ирландын зохиолч Брэм Стокерийн бичсэн Дракула хэмээх аймшигын зохиолоос үүдэлтэй. Тэгэхээр өнөөдрийн дугаараар та бүхэнд зохиолч Брэм Стокерийн онгодыг хөглөж энэ хүр романыг бичих сэдвийг өгсөн харанхуйн ханхүүг эгдэх Дракулагийн талаар танилцуулах болно. Гэхдээ түүний талаар эрдэв үлгэр домогийн мэт цуу яриануд бус, харин жинхэнэ Дракулагийн бодит амьдралыг өгүүлэхээр бэлдэв. Тухайн үеийн Валлах буюу одооны Румын улсын ханхүү Влад 3-р Дракула нь 1431 оны 11-р сараас 12-р сарын хооронд тухайн үеийн Валлахын хойд хэсэгт буюу өнөөгийн Унгарын Трансилванд мэндэлсэн гэж үздэг. Хэдий тэрээр Унгарын нутагт мэндэлсэн боловч Румын хүн байв. Түүний эцэг 2-р Влад нь Валлахын хант улсын хууль ёсны хаан байлаа. Тэрээр эцгийнхэн 2-р хүү болж мэндэлсэн ба Дракул гэж нэр өгчээ. Энэ нь эртний Румын хэлээр луу гэсэн утгыг илэрхийлдэг байсан бөгөөд өдгөө уг үг нь Румынээр чөтгөр гих утгыг илэрхийлдэг болжээ. Дракула нь хүүхэд байхаасаа харгас хэрцгий ертөнцид өсөж боожв. Түүний эргэн тойронд газар нутгийн марганаас болж дайндагдж, эцэг нь бусад үндэстнүүдийн эсрэг харгас хэрцгий аргаар тэмцэл хийдэг байв. Мөн гэр бүлийн нэр алдар гэдэг бол түүний хувьд амнаас илүү чухал зүйл байсан ба энэ үзэл нь хүүг бүр батчир байх үед ой тойнд нь гүм бат суусан гэдэг. Мөн баг батчир насанд нь түүний эцэг улсынхан хэл хязгаарыг ямар ч үнээр хамаагүй цаг үргэлж тэлж байх ёстой гэх ойлголтыг суулгажээ. Түүнийг баг батчир байхад Османы түрхгүүд христийн ертөнцид занал хийдсэн аюултай цаг үе байв. Харин Дракулагийн эцэг 2-р Влад нь газар зүүн байрлалын улмаас аргагүй эрхэнд христийн ертөнциг исламын ертөнциөөс сахин хамгаалах хамгийн чухал байршилд Ватиканы дэмжлэгтэйгээр хамгаалалтын үүрэг гүйцэтгэдэг байж. Харин Дракулагийн ихэн хувьд тодорхой мэдээлэл байхгүй бөгөөд ихэн хэн байсан талаар хинч баттай хэлж мэдэхгүй. Дракулаг төрөх үед ямартайч түүний эцэг Молдавийн гүнж Ценежнатай гэрлэлсэн байдаг. Түүний хүүхэд насны дийлэнх хугацаа Румыны Сихиссора хэмээх хотод өрнсөн юм. Харин эцэг 2-р Влад 1436 онд хаан болсны дараагаар Влад болон түүний дүү Раду хоёрыг нийслэл хотод эргүүлэн авчирсан байна. Хан хөвгүүд гэртээ эцгийнх нь Константинополь хотоос тусгайлан залж авчирсан грек Италийн алдартай багш нараар хичээл заалган өсөцгөөв. Тэд математик, газар зүй, шинжлэх ухаан, герман, латин болон эртний славан хэл гих мэтээр маш олон хичээлүүдийг үзэж судалцгааж байв. Улмаар унгарчуудтай харилцах харилцаа муудаж эхэлсэн тул эцэг 2-р Влад өөрийн хаант улсыг хамгаалахын тулд Османы эзэнт гүрний эзэн хаан 2-р Мехмедтэй холбоотны гэрээ байгуулж жил бүр алб говчор өгч байхаан амласнаар Османчуудын хамгаалалтанд багтжээ. Гэвч эзэн хаан 2-р Мехмед түүнээс үнэнч байдлынх нь баталгаа болгож төрсөн хүүг нь Османы мэдэлд барьцаанд авсан байна. Гэхдээ барьцаанд авна гэдэг нь барьцаадч болцох бус, харин хан хөвгүүдэд олгох бүхий л өндөр боловсролыг Османчууд олгосоор байх боловч гагцгүй урвахгүй гэсэн баталгаа гаргуулахын тулд хүүхдүүдийг нь дэрэгдэн авчээ. Түркүүдийн мэдэлд орсон хоёр хан хүү тэнд нэмж түрк хэл сурч мөн Корон судрыг үгүйсэггүй цээжлсгэв. Мөн түрк жанжид тэдэнд морин дэлхэн дээрээс тулалдах ухаан, ер нь дайтах урлахыг сайтар зан өгөв. Түркүүдийн барьцаанд байгаа явдал нь ахトゥ хоёрт харилцсан адилгүй нөлөөлжээ. Багдуу Раду нөхцөл байдлыг хүлээн зөвшөөрч, түркүүдийн заасан зүйлсийг томоотой сурч, улмаар Корон судрыг Румын хэлнээ хөрвүүлснээр түркүүдийн итгэлийг олж, тус улсын дээд шүүхэд алба хаах болов. Харин Дракулагийн хувьд энэ бүхнийг тэрээр шийтгэл гэж үзсэн, алхам тутамдаа Османчуудыг эсэргүүцэж, үүнийгэч үг болон үүдтээрэн илэрхийлдэг байж. Гэсэн хэдий ч тэрээр эцсийн эцэст түркүүдийн тусламжтайгаар хожимын нэг өдөр Валлахын хаан ширээнд суусан юм. Учир нь 1447 онд унгарчууд Валлахын нутагт цэргийн хүчээр цөмрөн орж, түүний эцэг 2-р Влад болон том ах Мерсия хоёрыг барьж цаасан хороочээ. Ингэснээр 16 настай Влад Дракула хүссэн ч эс хүссэн ч Румыны дараачин хаан болох ёстой болов. Хэдий Дракула түркүүдийн үгэнд ордоггүй байсан ч тэд хууль ёсыг зөрчихийг хүссэнгүй. Мөн амьдралынх нь тал хэсэг Түркийн нутагт өнгөрсөн тул тэд Дракулад итгэл хүлээлгэж 1448 онд Валлахын эзэн хаанаар өргөмжлөгдөв.
Дракулаг хаан дүргэмжилсэний дараагаар унгарчууд түүнийг эсэргүүцэж, Османы цэргүүд байхгүйг дайлимдуулсан Валах руу дайрсан тул Дракула тухайн үед арга буюу 2 сарын турш Молдовын нутагт дөрвөн амьдарчээ. Улмаар тэрээр дараачийн 3 жилийн турш Молдовын ван өөрийнх нь Авугаха 2 дугаар Богдоны хамгаалалтанд ороо Молдовын ордонд амьдрав. Гэвч 1451 онд 2 дугаар Богдан ордны явуулахаар алагдсан тул Дракула Молдовын өөр нэг хаан тулсад очин мөн л өөрийн үеэс болох ханхүү Стивний хамгаалтанд оров. Хэдий Дракула их нутгасаа орган зайлсан боловч Валахын Албиосны хаан хэвээр байлаа. Иймээс тэрээр тухайн үед хэдий хүнд хэцүү нөхцөлд байсан ч өөрийн үзэл бодлын үндсэн дээр Османчуудтай байгуулсан гэрээг цуцалж тэднээс ямарч дэмжлэг авах боломжгүй болсон юм. Энэ нь нэг ёсны тэнэг бөгөөд бардам шийдвэр байлаа. Түүнийг эх орондоо эзгүй байх хооронд Валахын нутагт 2 дугаар Владислав гихч итгээд гарч ирэн өөрийнхөө Валахын хаанд албан бусаар өргөмжлөв. Мөн тухайн үед Унгарын домогт дайчин эргэгдэх Жон Хуньяди гарч ирсэн ба тэрээр Османчуудын эсрэг цусшгүй тууштай тэмцэгчдгээрэн зартаа нэгэн байж. Гэвч тэрээр Дракулагийн эсрэг зогсож буй 2 дугаар Владиславыг дэмжигч байлаа. Хэдий тийм боловч тэдний холбоотны харилцаа тийм ч удаан үргэлжилсэнгүй. Учир нь 2 дугаар Владислав Валахын хаан болмогцоо Унгарын Мэдлийн Трансилвани хэд хэдэн тосгод руу дайрч галтан шатаасан тул Жон Хуньяди тэсгэл алдарч эхлэв. Ингээд тэрээр Валахын хууль ёсны хаан болох Дракулаг дэмжиж Владиславыг устгахаар шийджээ. Мөн тухайн жил буюу 1453 онд Зүүн Ромын нийслэл гэгдэх Константинополь хот Османчуудын дайралтыг тэсэж чадалгүй эзлэгдэв. Энэ явдал нь нийт Европчуудын хувьд тун муу мэдээ болж эхэлсэн тул Балканы хойд Османчуудыг Европчуудаас тусгаарлаж байдаг ганц түшиц газар болох Валахыг хамгаалах асуудал нь нийт Европчуудын урд хожид байгаагүйгээр чухал асуудал болон хувирчээ. Ингээд 1456 онд Дракула Жон Хуньядигийн тусламжтайгаар асар олон тооны цэрэг дагуулсан Валахын нутагт эргэж ирэв. Гэхдээ тэрээр Дими Амирсдүүлхийг хүсээгүй тул Владиславтай хац тулаан хийхээр тохирч, уг тулаанаар хууль бус хааны толгойг тасцсан түүхтэй. Иймхүү Владислав үгснээр Дракула Валахтах өөрийн бүх эрх мэдлийг эргүүлэн авсан юм. Гэвч тэрээр хаан болсон даруйдаа дараах 6 жилдээ хэний ч санаанд багтамгүй яргаар асар их цус урсгасан ба чухам энэ үедээ тэрээр түүхэндх сөрөг талын муудур болж үлдсэн юм. Валахын хаан болсон даруйдаа тэрээр өөрийн улсаас тодорхой хэмжээний цэрэг гаргаж өөрийг нь хамгаалж байсан үеэд Стивен рүү илгээж түүнийг Молдовын хаан ширээг хамгаалахад нь дэмжлэг үзүүлв. Энэхүү дэмжлэг нь амжилт олсны дараагаар Дракула болон түүний үеэс хоёр Балканы хойд хамгийн хүчирхэг хүмүүс болон хувирчээ. Ингэснээр Османчуудын эсрэг тэмцэх нэгдсэн хүчийг гаргах боломжтой болов. Мөн Дракулагийн дотор үзэн ядалт буцалж, тэрээр Балканы нутаг даяар өөрийн тагнуулуудыг илгээж, эцгээс нь урман тэрсэлсэн ноёдыг олж илрүүлжээ. Иймхүү асар урт нэрсийн жагсаалт гаргасны дараагаар тэрээр тэдгээр ноёд язгууртнуудыг өөрийн ордонд болох найранд гэр бүлийнх нь хамтаар өрөв. Иймхүү хууртагдсан ирсэн язгууртнуудыг тэр дор нь баривчилжээ. Дракула энэ удаа жинхэнэ аимшигтай яргалт үүсгэж, эсгээс нь урвсан ноёдыг гэр бүлийнхнийх нь гişүүдийнх нь өмнө урт чаданд нэвт сүлбэж, ирэмдэг цогцснуудыг нь гудамж талбайд байрлуулав. Харин урвагч гэр бүлийн залуу гişүүд тэдний хүүхдүүдийг боол болгож, өөртөө зориулсан шинээр барьж буй ордны ажилд дайчилж байлаа. Харин барилгын ажил дууссаны дараагаар тэднийг бүгдийг нь хөнөөсөн гэдэг. Хүмүүс түүний үлдэж буй харгас хэрцгий яргалаас айж байсан ч үнэндээ энэ бүхэн дөнгөж эхлэл байв. Тэрээр олон нийтийн дунд өөрийн ёс суртахууны хатуу хэм хэмжээг хүчээр мөрдүүлж эхэлсэн юм. Дракулагийн зарчмаас гачсан хинч байлаа хүний төсөөлөл багтамгүй хэрцгий аргаар шийтгүүлэх болжээ. Түүний ёс суртахууны хэм хэмжээний хамгийн чухалчд шүүздэг зүйл нь эмэгтэй хүний цэвэр ариун байдал байв. Тухайлбал ямар ч эмэгтэй хүн байлаа гэсэн зөвхөн хормийн анхны шөн онгон насаа алдах ёстой бөгөөд хэрв үүнийг эс дагуул тухайн эмэгтэйн бэлэг эрхтнэр нь жад сүлбэж үзүүрийг нь амбаранд гарган хөнөөдөг байв. Мөн зарим тохиолдолд эмэгтэйчүүдийн хоёр хөхийг тайрч авдаг байсан бөгөөд уг садар явдалд хамтран оролцсон эрхтэйгээр эмэгтэйгийнх нь хөхийг идүүлдэг байж. Түүнчлэн Дракулагийн өөр нэг дургүй зүйл нь гуйлахчд ба тэднийг энгийн хүмүүстэй адил ажил хөдөлмөрхийн амьдрах ёстой гэж үздэг байв. Иймээс тэрээр нэгэн удаа улсынхан бүхий л гуйлахчдыг томоохон хэмжээний найранд дүржээ. Иймхүү найранд ирсэн гуйлагчид бүгд гидсэн дүртэл эдсэний дараагаар Дракула байшингийн хаалхуудыг түгжиж, гаднаас нь галтан шатааж бүх гуйлагчдыг нэг дор хөнөөсөн гэдэг.
Энэ алхам нь нэг талаараа олон жилийн турш Валлахт нүүрсэд байсан ядуурсыг нэг талаастаар арилгасан явдал болжээ. Дараагийн жилүүдэд Османы эзэнт гүрний занал хийхэд газар авч Христийн ертөнцид улам бүр аюул нүүрлэх болов. Иймд 1460 онд Ромын Пап 2 дугаар Паюс Загалбатны ариун дайн зарлаж Константинополь хотыг Османчуудаас чөлөөлж тэднийг цөл рүү ухраахаар шийджээ. Энэхүү Загалбатны аян дайн нь бэлтгэл ажлын хамтаар нийт 3 жил үргэлжилсэн бөгөөд Жон Хуниадигийн төрсөн дүү Матиус Корминус уг дайныг ахалсан байна. Тэрээр Европын бүхий эзэн хаадуудтай уулзсаж уг Загалбатны дайнд дэмжлэг гуйсан боловч цор ганц нааштай хариу өгсөн хүн нь Валлахын хаан Дракула байв. Учир нь тэрээр өөрийн хаант улсыг Османчуудаас хамгаалахын тулд Матиас Корминустай холбоотон болох хэрэгтэй байж. Нэгэнт Европчуудын Загалбатны аян дайн бүтэцтэй болохгүйг мэдсэн Османы эзэн хаан 3 дугаар Мехмед Сербийн нутагт цөмрөн орж хамгийн сүүлчийн эрэгчлөөд хот болох Смедерево хотыг эзлэн авч мөн энэ үеэр Унгарын жанжин Михали Сизлагийг олсон авчээ. Сизлагийн өмнө нэг удаа Дракулад томоохон тус хүргэж байсан нэгэн тул энэ мэдээг сонссон Дракула боож үхтлээ уурлав. Ингээд тэрээр хизээ нэгэн цагт Османчуудад хизээч мартагдахааргүй хичээл заах болно хэмээн өөрөө өртөө тангаргалав. 1461 онд Османчууд газар нутгаан улам бүр тэлсээр Грекийг эзлэв. Грекийн хулцчар удирдагч ямарч эсэргүүцэлгүйгээр бууж өгснөөр Османы дагуур улс боджээ. Ингээд Балканы хойхт цор ганц Валлах хэмээх саад тотхор үлдсэн бөгөөд Албиосоор Валлахын Османы эзэнт гүрний нэг хэсэг хэмээн зарлав. Ингэж зарласныхан дараа тэрээр Дракулад ит чилгээж татвар болгож 100,000 алтан зоос мөн Османы аримд алх бахаах 500 ирчүүдийг шаарджээ. Гэвч султан Дракулаг дэндүү дутуу үнэлсэн юм. Өөрийг нь үл хүндэтгэн харьцаж буй Османы ирч нарт Дракула гадс уртлан уурлаж тэднийг харуулуудаараа барьж аван гавлын ясанд нь хадаас хадах шийтгэлээр хөнөөжээ. Өөрийнх нь ирч нарыг хэрхэн яргадсан талаар хараахан мдээгүй султан ирч нараа авчирхаар цөөн тооны цэрэг илгээсэн ч Дракула тэдгээр цэргүүдийг нь барьж аван бүхсний нүхэнд нь гад дулаассан гадс зоож гадсны үзүүрийг амар нь гаргаж хөнөөх тамлалтаар тамлан алав. Мөн 1461 оны сүүлчээр Дракула султанд хандан захидал бичсэн бөгөөд өөрийн улсыг Османы дагуур улс биш хэмээн мэдэгдэж хэрэв хүсвэл уулсаж учраан олоход бэлэн байгаа талаараа нь дуулгажээ. Үүнийх нь хариуд султан өөрийн нэгэн генералыг хүчирхэг 1,000 морин цэргээ дагуулан Дракулатай уулзсуулахаар илгээжээ. Уг уулзалтаар тэдгээр цэргүүд Дракулаг отолтонд оруулах ёстой байв. Гэтэл үнэн хэрэгтээ Османы тэдгээр цэргүүд өөрсдөө нь Дракулагийн занганд орцгосон юм. Үүний улмаас 400 гаруй түрк цэрэг алагдаж, харин амьд үлдсэн бүх цэргүүд Дракулагийн дуртай яргалтал болох бүхсний нүхээр нь нэвт сүлбэж алах яргалын хохирогчд болон алагдсан байдаг. Ер нь дайны талбарт амин алдсан 400 дайчид хамаагүй амар үхлээр үхсэн гэж хэлж болно. Үүний дараа тэрээр өөрийн цэргүүдийг дагуулсан Дануби голыг гатлан Болгар болон Сербийн хооронд орших Османы эзэнт гүрний мэдлийн нутаг руу амжилттай хавдан довтлсан юм. Тэрээр мэдээж Османы алс бүглүү хөдөөний цайзуудыг эзлэхэд хангалттай хүч дагуулсан явж байсан тул сүр бараатай цэргээ ардан зогсоож өөрөө турк хэлээр хамгаалагчтай ярилцсан бууж өгөхийг шаардаж байв. Нэгэнт ялагдхаа мэдсэн хамгаалагчид цайзын халахыг тайлж өгмөгц Валлахын цэргүүд цайзад нэвтрэн орж тухайн хот тосгодод амьдарч буй бүхий л турк хүмүүсийг хүүхэд хөгшөд гэлтгүй хэрцгий аргаар яргалж эхлэв. Хамгийн аимшигтэн Дракула энэ үед ердөө 2-7 хоногийн дотор өөрийн армиг дагуулсан 800 гаруй километр замыг тулсан бөгөөд энэ хугацаанд тэрээр нийт 23,000 хүнийг онц гэрсгийгээр алсан юм. Улмаар тэрээр 1462 оны 2 дугаар сард өөрийн холбоотон болох Загалбатны аян дайны ахлагчид хандан захидал биччээ. Уг захидалд өгүүлэхдээ би Балканы хойгийн нутагт буюу Руминес Грекийн хойд хэсэг хүртэл бүхий л газарт хөгшин залуу хүүхэд гэж ялгалгүйгээр нийт 23,884 түрк иргэдийг хөнөөлөө. Тэдний ихэнх нь гэр бүлийн хамтаар шатаж үхсгээсэн. Эсвэл манай цэргүүд толгоог нь тасдаж хөнөөв. Иймээс та мэдэх хэрэгтэй. Би Османы эзэнт гүрний эсрэг дайн зарласан хэмээжээ. Үүний хариуд султан Мехмед өөрийн жанжидын нэг махмуудад 18,000 цэрэг өгч Валлахын хамгийн том бомбт хот болох Брайлаг газрын хөрснөөс арчих тушаал өгөв. Гэвч Османчуудын цэрэг Дракула болон түүний 30,000 хүнтэй аримтай тулгарч ялагдал хүлээжээ. Османчууд 100,000 цэргээ алдаж 8,000 хүн амьтай голтой эргэж ирэв. Европ бүхэлдээ Османчуудаас айж чичирч байсан энэ үед Дракулагийн байгуулсан уг ялалт нь түүний нэр хүнд болон байр суурийг Европ даяар маш өндөрт гаргасан юм.
бүр Ромын пап хүртэл түүнийг магтан шагширч байв. Дракулагийн харгас сангийн талаар яриа газар авч, Балканы нутагт амьдарч буй түрк айлууд ихэд айж, газар орныг чөлөөлсөн цөлийн зүг асар олноороо дөрвөж эхэлжээ. Үүний улмаас султан бусад аян дайнуудаа бүрмөсөн зогсоож, өөрийн бүх анхаарлыг Валахын зүг чиглүүлэхээс өөр аргагүй хүрв. Тэрээр Дракулаг олж устгах зорилготойгоор 150 мянган хүнээс бүрдсэн асар том армиг байгуулжээ. Мөн султан Валахын хаан ширээг Дракулагийн дүү Радуд өгнө гэдгээр амласан юм. Дракулагийн айрам тухайн үедээ хамгийн дээд тал нь 30 мянган хүнтэй байсан бөгөөд хүний хувьд хамаагүй цөөнөөс гадна зэр зевсгийн хувьд ч мөн османчуудаас дутуу байв. Иймээс тэрээр замд тарах бүхий л хотгуудыг хордуулж, мөн тахлаар өвчлөсөн амьтдыг туркийн цэргийн хуаранд руу шидэх гих мэтээр төрөл бүрийн бактериологийн зевсэг ашиглахаас өөр аргагүй хүрчээ. Үнэхээр ч түүний төлөвлөгөө амжилт олж османы цэргүүдийн дунд тахал дэгдсэн юм. Гэсэн хэдий ч тахал 150 мянган хүнтэй хүчирхэг армиг зогсоож дийлсэнгүй. Ингээд османы цэрэг урагшилсаар Дракулагийн цайзад тулж ирэх үед тэнд Дракула өөрийн 24 мянган цэрэгтэй армиг дагуулсан цайзыг орхиж толсон байлтахаар гарчээ. Мөн бүхий л энгийн иргэдийг ойд байрлах хорогдох байрлуу цухтаалхав. Османы цэргийн хуарн хэдий сайтар хамгаалалттай байсан боловч тэрээр гиндүүлэн давтаж султаныг өөрийн гараар хөнөөх төлөвлөгөө боловсруулав. Улмаар 1462 оны 6-р сарын 17-ны өдөр тэрээр цэргийн хоёр чигүүрт хувааж өмнөд болон хойд талаас нь нэгэн зэрэг дайрав. Энэхүү гинтийн дайралтын улмаас нэг цагийн дотор гэхэд 15 мянган турк цэрэг алагдаж, харин 5 мянган румын цэрэг амиа алдсан байна. Дракула дайралтын өмнө султаны майхныг тодорхойлсон гэж итгэж байсан бөгөөд тулааны явцад өнөөх майхандаа нэвтрэн ортолоо харамсалтай нь өөр майхан болж таарчээ. Иймээс тэрээр цэргүүдээ ухрааж, румыны амьд үлдсэн бүх цэрэг хамаг хурдаараа модонд орж нуугдцгаав. Энэхүү хүнд гарц хохирлын дараа султан шантарч бүх цэргээ дагуулан ухрахаар шийдсэн боловч түүний жанжид ядалт ойрхон байгааг сануулж султаныг ятгасан тул Османы их цэрэг шууд Валахын нийслэлийг зорихоор болов. Иймхүү османчууд нийслэл хотод очтол Хоосон хот тэднийг ухтан авчээ. Нэгэнт захирах хүнгүй Хоосон хот султанд ямар ч хэрэггүй тул Мехмед Арг буюу өөрийн цэргүүдийг их нутгийн зүг ухраав. Мөн энэ дайлимд Дракулагийн дүү Радуг Валахын хаан Далбиесор өргөмжлөөд дамжсан байна. Нэгэнт османчуудын дэмжлэгтэйгээр хаан болсон Раду өөрийн байр суурийг бэхжүүлэхээр бүхий залхамуудыг ээлж дараатай хийж эхлэв. Иймээс Дракула Валахыг дүүгээсээ эргүүлэн авахын тулд олон арга сэтсний нэг нь Унгар улс байв. Ингээд тэрээр өөрийн эртний холбоотон гэгдэх загалмаатны дайны удирдагчаар нэрлэгдэж байсан Матиус Корвиниусаас тусламж гуйжээ. Матиус түнд тусалхан илэрхийлж, тэрч байтухай бүр хамтдаа тулааны тактик хүртэл боловсруулсан байна. Гэвч тэрээр цаана Дракулагийн эсрэг санаа өөртөлж байсан бөгөөд түүнийг өөрийн олсны хүн болгохоор зэхэж байлаа. Түүхчид өнөө хүртэл Матиусыг Дракулагаас яагаад урвсан талаар яг тав баримтгэж чаддгүй боловч хамгийн өндөр магадлалтай таамаг нь тэрээр ариун Ромын эзэнт гүрний хаан болохыг санаархаж байсан бөгөөд үүний тулд түркүүдтэй эв зүгэн олж найрсаг харилцаа үүсгэх ёстой байсан тул ийм алхам хийсэн гэж дийлэнх түүхчид үздэг. Ингээд Дракула дараагийн 4 жилийн турш унгарчуудын хоригдол болж амьдарсан бөгөөд тухайн үедээ Унгарын хааны үеэр Илона Цилагийн химэх бүсгүйтэй учирч улмаар бибидээ хайр сэтгэлтэй болсон бөгөөд Матиус тэднийг гэрлэхийг зөвшөрсөн байна. Гэхдээ зөвхөн хормын ёслолын өмнөх өдөр түүнийг сулалсан юм. Ингээд хосуудад өөрсдөнгөсөн орд харш гаргаж өгч, харин эргэж хизээч Валахт очихгүй байх болцол тавьсан байна. Дракула хэдийгээр уг болцлыг зөвшөрсөн боловч түүнийг ямар хүн болохыг унгарчууд даанч дутуу таньсан юм. Тэрээр өөрийн өмнөх цэргийн жанжидтай нууцаар холбоо тогтоож, улмаар Унгар, Трансилван, Валах, Молдов гэх дөрвөн үндэстний цэргийн хамтарсан арим байгуулахар төлөвлөжээ. Ингээд 1476 оны дунд үе гэхэд түүний арим бэлэн болов. Тухайн үед түүний дүү Раду хэдийн нас барж Валахыг Басарб химэх хүн захирч байв. Ингээд Дракула Валахын нийслэл хот руу дайрахтай зэрэгцээд Басарб өөрийн цэргүүдийг дагуулан хотыг орхин зогтжээ. Влад ямар ч эсэргүүцэлгүйгээр дахин Валахын эзэн хаан болсон боловч түүний цэрэг армийн хүч чадал дэндүү бага байв. Тэрээр ердөө 4000 орчим цэрэгтэй байж, улмаар 4 сарын дараа Османы арим Дракулаг буулгаж авахаар Валах дэрж тулаан хийснээр уг тулаанд тэрээр арга буюу ялагдал хүлээсэн юм. Түүний хэрхэн өгсөн нь түүхчдийн хувьд нэлээд эргэлзээтэй байдаг. Ихэнх түүхчид түүнийг 1477 оны ихээр Османчуудтай тулалдаж байгаад амиа алдсан бөгөөд Дракулагийн толгойг жадан цоож
Константинополь хот хүртэл авч явсан гэж үздэг. Ингэснээр Константинополь хүрэх замын турш бүх хүмүүс түүний өгсөн болохыг нүдээрээ харж итгэцгээсэн гэн. Ямартай ч түүхчид Дракулаг амьдрлийнхэн туршид 20,000 хүнийг босоогоор нь жадан сүлбэж алсан, 5,000 гаруй хүний толгойг тасцсан, 10,000 хүнийг амьдаар нь шатааж, Туркийн 10 эцчийг гавалт нь хадаас хатгаж, нэг хүнийг амьдаар нь чанаж, дараа нь махыг нь эцсэн гэдэгт итгэдэг. Гэсэн хэдий ч түүний төрлөх нутаг буюу Румын хүмүүсийн хувьд тэрээр үндэсний баатар мэт хүндлэгдэх нь аргагүй. Дракула тухайн үедээ бурхны хүртэл айлхаж байсан Османы эзэнт гүрний эсрэг тун эрэлхээр сүрэн зогсож чадсан нь түүнийг үндэсний баатар болгосон юм. Ингээд энэ дугаараар Дракулагийн талаарх бүхий л үнэн түүхийг та бүхэнд хүргэсэн бөгөөд эцсийн дүгнэлтийг үзэгч сонсогчд хийх нь мэдээж.